Цахилгаан цех. Цахилгаан цех нь 1978 онд Эрдэнэт хот Сэлэн Эрдэнтийн ус дамжуулах шахуургийн станцуудыг цахилгаан эрчим хүчээр хангах үүрэгтэй Сүлжээ ба Дэд станцын цех нэртэй байгуулагдсан. Өнөөдөр тус цех нь захиргаа үйлдвэр техникийн төвчөө, Жуурхай үйлчилгээ диспетчерийн алба, Шугам Сүлжээ Дэд станцын Ирээлэй хамгаалалтын автоматикийн цахилгаан техникийн тусгай лабораторийн болон эрчим хүчний автомат удирдлагын системийн хэсэгтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Цахилгаан цех үйлдвэрийн хэмжээний 60 орчим хүчний трансформатор, 231,200 кВт-ийн суурилгдсан хүчин чадалтай 116,6 кВт-ийн 4 дэд станц, 20,000 кВт-ийн суурилгдсан хүчин чадалтай 110,35,6 кВт-ийн 1 дэд станц, 101,000 кВт-ийн суурилгдсан хүчин чадалтай 35,6 кВт-ийн 8 дэд станц болон 6,4 кВт-ийн 20 гаруй трансформаторын дэд станц, 85,3 кг орчим 6 кВт-ийн агарын болон кабель шугам, 35,5 км 35 кВт-ийн агарын шугам, 2,000 гаруй таслах залгах аппарат тоног төхөөрөмжөд засвар үйлчилгээ, угсралт, сэлгэн залгалт, алсын хэмжилт, хяналт удирдлаг, өндөр хүчлийн туршилт, хэмжилт, ирээлэй хамгаалалтын тохируулгын ажил хийдгэн. Эрдэнэт үйлдвэрийн эрчим хүчний хяналтын системд хэрэглэж ирсэн телемеханикийн гранит системийг Америк нэгдсэн улсын орчин үеийн SCADA системээр солисноор 23 хяналтын цэгээс 982 объектийн төлөв байдлын дохиолол, 266 алсын хэмжилт, 39 алсын удирдлагын мэдээллийг шилэн кабелийн тусламжтайгаар дамжуулан хянаж, улмаар Эрдэнэт үйлдвэрийн компьютерийн нэгдсэн сүлжээнд холбож, мэдээллийг веб хуудасаар хэрэглэгчдэд хүргэж байна. SCADA системийг нэвтрүүлснээр үйлдвэрийн эрчим хүчний зөв зохистой хэрэглээг хянаж, улмаар нэгж бүтээгдэхүүн зарцуулагдах цахилгаан эрчим хүчний өөрийн өртгийг бууруулж, үйлдвэрийн технологийн процесстэй уялдуулан ажиллах боломжтой боллоо. Мөн цахилгаан эрчим хүчний ослын үеийн тасралтын мэдээллийг минут секунтийн наривчлалтайгаар хүлээн авч боловсруулж байна. Цех нэгж хэсгүүдийн уур, ус, дулаан, цахилгааны мэдээллийг тус бүрд нь хянан химжиж, веб хуудасаар үзүүлснээр хэрэглэгч бүр хэмнэлтийн горьмоор ажиллах бүрэн боломжтой болсон. Үйлдвэрийн хэвийн найдвартай үр ашигтай ажиллагаа хангах үүднээс өөрийн технологийн үйл ажиллагааны хяналтанд олон тооны хэмжүүр хэмжих хэрэгсэл ашиглаж байна. Дулаанаар онцлог термокан багажны тусламжтайгаар өдрийл уурхай дулааны станц засвар механикийн завод 220-110-35-6 кВт-ийн Эрдэнэт дэд өртөө болон бусад цех нэгжийн гэрэлтүүлэг цахилгаан тоноглолын хэвийн бус горьмыг өрдчлэн илрүүлж ямар арга хэмжээ авах шаардлагатайг өрдчлэн тодорхойлдог болсон нь цахилгаан тоноглолын төлөвлөгөөд бус тасралт зогсолтыг бууруулсан чухал ажил боллоо. Шинэ технологийн Explorer Series 2 багажны тусламжтайгаар үйлдвэрийн хэмжээнд ашиглаж буй цахилгаан хөдөлгүүрийн горьмын шинжилгээг эрдэм шинжилгээний ажлын төвшөнд хийж гүйцэтгэлээ. Өдрийл уурхайн цахилгаан хангамжийн 6 кВт-ийн газардлагын хамгаалалтанд Siemens фирмийн микропроцессорын өндөр мэдрэмжит релег тавьснаар газардлагын хамгаалалтын мэдрэгч чадвар харьцангуй дээшилж, тоног төхөөрөмжийн найдвартай ажиллагааг хангах өдрийн ил уурхайн экскаватор өрмийн машинуудын сул зогсолтыг багасгаж, засварын хугацааг урьдчилсан нь эдийн засгийн үр ашигтай шийдэл болсон. 2006 оноос эхлэн тосон таслуурыг Оросын холбооны улсад үйлдвэрлэсэн орчин үеийн өндөр найдваржилт үхий вакуум таслуураар сольж, монтаж угсралтын ажлыг гүйцэтгэж байна. Цахилгаан цех нь Москвагийн эрчим хүчний сургуулийн доктор Барабановын зохиосон давил тооцооны ТКЗ-М программыг үйл ажиллагаанд нэвтрүүлсэн нь үр дүнгээ өгч байна. Энэхүү програм нь 6,220 кВт-ийн сүлжээнд ачааллын болон богино залгааны горимд тооцоо хийхэд зориулагдсан. Сүүлийн үед тус хамт олон анх удаа өөрсдийн хүчээр 35-110 кВт-ийн өндөр хүчлийн ЭГКАЗ таслууруудыг дулааны станц Байжуул фабрикийн өөрийн унтаглах хэсгийн дэд станцууд дээр суйрлууллаа.